цаана өнөөдрийнхээ бичлэгийг хүрэхэд бэлэн боллоо. Бүгд найрамдах Хятад ард улсын Танжин хотын урд талд ойролцоогоор 40 км-ийн зайд орших Чонхян хотын Танжины шилдэг сургууль эднэр гэгдэх Чонхяэл дунд алхах сургууль байрладаг. Эндээс жил бүр олон арын сурагчдыг Бээжингийн их сургууль, Чинхуа их сургуульд элсүүлдэг тул үнэхээр нэр хүндтэй сургууль гэгддэг. Яаж ийм амжилт гаргадаг нь сонирхолтой шүү дээ. Тэдний онцлогийг харуул төгс суралцах орчин бүрдүүлэхийн тулд хатуу хаалттай удирдлагын систем баримталдаг. Өөрөөр хэлбэл бүх сурагч дотор байранд заавал амьдрах журамтай. Гэр нь ойр байсан ч бүгд дотор байранд байдаг. Гэртээ очиж болох өдөр нь сард нэг л удаа. Харин онцгой шалтгаанаар гадагш гарах бол заавал багшаас зөвшөөрөл авах ёстой. Түүнчлэн эрэгтэй эмэгтэй оюутны байр тустай байдаг. Нэг өрөөнд голцоо 8 сурагч хамт амьдрна. Энэ нь ердөө сургуульд элсэгт нь өрөөг шууд хуваарлцдаг, төгслөө бараг солидгоо гин. Сургууль нь хатуу чанга орчинтэй, дээр нь сурагчид хэдэн жил эцэг эхээсээ хол амьдарч байгаа болохоор энэ өрөөний 8 хүүхэд нь гэр бүлийнхнээсээ ч дотн нөхрөлтэй болдог юм байна. Гэтэл Чонхяэл дунд ахлах сургуулийн дотор байранд хүмүүсийн ойлголтыг эвдэх аимшигт эмгэнэл тэрэг гарсан нь Хятадын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг ч шоконд оруулсан гэдэг. 1998 оны 12 дугаар сарын 23-ны шөнө 12 цагийн үед дотор байрны 109 тоо дүүрэнд амьдардаг Ян гэдэг эмэгтэй сурагч орой ганцаараа хичээлээ дуусгаад буцаж иржээ. Унтах гээд ямаа бэлдэж байхад нь муухай үнэртэж байгааг анзаарсан гэдэг. Энэ нь зүгээр л угаагаагүй хувцснаас үнэртдэг чийг даасан үнэр биш, өмнө нь огт үнэрлэж байгаагүй маш сонин муухай үнэр байсан гин. Тэгээд зөвхөн өрөөнөөс л үнэртэж байна уу гэд хаалгаа онгойлгож коридорт гарсан чинь коридорт хүртэл эвгүй үнэр тархсан байв. Сэжиг төрсөн Ян хажуу талын 110, 111, 112 тоо дөрөөнүүдийн хаалга тогшиж үнэр үнэртэж байна уу гэж асуув. Бүгд л тийм ээ, нэг л сонин үнэр үнэртэж байна гэцгийн толгой дохиод гэхдээ өрөөнд нь ямар нэг онц зүйл болоогүй харагджээ. Тэгээд Ян 113 тоо дөрөөн дээр очиход яг тэр хавьд үнэр нь бүр илүү хүчтэй мэдрэгдсэн гэдэг. Унтаж байгаа байх гэж бодоод юу ч гэсэн дотор байрны харуулд мэдэгдчихгээд өөрийнхөө өрөөнд иргэн орсон байна. Гэвч Ян сурагч үнэрт маш мэдрэмтгий тул тэр шүнжин унтаж чадахгүй зовжээ. Маргааш өглөө 6 цагт босоход өвөл байсан тул гадаа харанхуй байв. Ян эрт босоод дахиад 110 тоотын цуг явлаа. Бусад өрөөнүүдийн сурагчид босч сургуульд явах бэлтгэлээ базааж байв. Харин 113 тоод өрөөл нэг л харанхуй чимээгүй. Хаалгыг нь тогшоод дуугарсангүй. Чихээ наасан дотор юу ч сонсогдсонгүй. Эцэст нь Ян зөөлхөн хаалгыг онгойлгол тэр харанхуй өрөөнөөс жинхэнэ аимшигт үнэр үнэртэж Ян бөөлж цутгах мэдрэмжээ арайхийн төвчин байж хананд гараа тулж гэрэл асаахад яг тэр агшинд нүдэнд нь харагдсан зүйлээс шоконд орж хөлн сулраад газарт унаж дөрвөн хөллөн мөлгсөөр коридорт гараад тэд бүгд өгчгөд гэж орилсон гэдэг. Тухайн давхрын бусад сурагчид гүйж ирээд хартал 7 эмэгтэй сурагчид бүгд биеийг мөрийж ихэд зовсон байдалтай нас барсан байсан. Тэдний царайнд бүгд аимшигтайгаар өвдөлтөд автан мөрийж, зарим нь нүдээ томоор бүлтэлгэж, амны эргэн тойронд нь цагаан хөөс үлдсэн, зарим нь гизээ тэрсэн чигээрээ эвхрээстэй. Бас өрөөний шал дүүрэн бөөлжс шээс байсан. Тэд ямар аимшигтайгаар зовж хүснэ гарын хумсаараа шалыг майжиж урахтаа хумсаа үлдээсэн уул мөрөөс тодорхой. Цаашлаад зарим нь өрөөнийхөө найзын бие дээр давхарлан унжсан. Тэрлүүн мүлхэж ямар нэг аргаар гарт цугтахыг оролцсон байх гэж таамаглаж байгаа ч эцсийн дүндээ нэгэн ч өрөөнөөс гарч чадаагүй бололтой. Тэгээд нас барсан 7 хүн бүгд нэг өрөөнд дотор байрны 110 тоотод амьдардаг 17 настай охид байсан. Нас барсан 7 охины эцэг эхчүүд гинтийн дуудлагаар сургуулийн гадаа амьсгаа даран ирцгээсэн. Өчигдөрхөн л сургуультай байсан хүүхэд нь өөд болчихлоо гэх мэдээнд тэд газар дээрээ сөхөрч уйлан шарлаж зарим нь ухаан алдаж байв. Цагдаа сургууль хамтран дотор байрны үүдэн дээр шууд хаалт босгон шалган нэвтрүүлэх цэг байгуулж хүүхдүүд сандралдаад гарахаас сэргийлсэн ба гадны хүнийг огт нэвтрүүлэхгүй хориг тавьсан. Дотор нь алуурчин байж болзошгүй гэж сэжгэлжээ. Мөн сургууль эцэг гэхэд энэ эргийг хүмүүс мэдвэл замраагүй байдал үүсэхтүүл одоохондоо хүмүүс битгий хэлээрэй гэж хүссэн байна. Энэ бол олон хүн нас барсан хэрэг учраас цагдаагийнхан юуны түрүүнд хорт байдлаар хордуулсан болов уу гэж таамаглав. Учир нь хэргийн газар муухай үнэр, эсэглэн үнэр ханхалж нас барсан хүүхдүүдийг амнаасаа хөөс цуруулсан байдалтай болсон. Шинжээчдийн үзэж байгаагаар хорхоор шавж устгах бодистой төстэй юм шиг байв гэсэн.
Улмаар задлан шинжилгээ хийж амны эргэн тойрны хөөснөөс дээж авч шинжилгээнд явуулжээ. Үүний дараа хамгийн түрүүнд дотор байрны галтгооны ажилтнуудыг байцаасан. Хоолнд нь хор ийсэн үү гэж гэтэл ямар ч уул мөр гарсангүй. Тэгээд ч үнэхээр хоолноос болсон бол яагаад зөвхөн 113 тоотын 7 охин л өгөх билээ. Тэр даруй цагдаа нар дотор байран дотор нарийн үзлэг хийв. Өрөөнөөс олдсон зүйлс идэж дууссан алимны үлдэгдэл, хоосон ундааны сав мөн 7 аяга. Эдгээр аяга болон ундааны савнаас бүхэлдээ химийн чанарын үнэр үнэртэж байсан гэдэг. Тэгтэл удалгүй шинжилгээний хариу гарсан нь охтын амиг бүрлэгсэн бодис бол палин, өөрөөр Итаупу гэж нэрлэгддэг маш хүчтэй хор гэжээ. Багахан түн уусан ч маш богино хугацаанд амьсгаа богдож, ходоодны аимшигт өвдөлт мэдэрч, бие шатаж буй мэт болоод үхэлд хүргэдэг. Ангаах ухаанд энэ нь уушигны хаван үүсгэх хүнд хүчтэй үйлчлэгээтэй хор гин. Тэр охид үхлийн тунгаас 2 дахин өндөр тум уусан байсан тул бараг 10 минут хүрэхгүй хугацаанд нас барсан гэсэн таамаг бий. Ийм их тунг санамсаргүй уна гэж байх уу гэж цагдаа нар гайхаж, ийм байх боломжтой гэж үү? Эднэрт хүчээр уулгасан юм биш үү? Эцэстээ төрөлдөж эхлэв. Дотор байрны журамд нэг өрөө 8 сурагч амьдрах журамтай. Гэтэл нас барсан 7. Тэгэхээр амьд үйлцэн нэг сурагч бий. Тэр нь 17 настай Сонао охин байжээ. Хэрэг үйлрэх үеэр түүний байдал сонин санагдсан тул цагдаа нар цухтаасан байж магадгүй гэж таамаглаад хайтал сургуулийнхаа цэцэрлэг түрээлэнд зүгээр салхилаад яваа хүн шиг алхаж явахт нь барьсан гэдэг. Гэтэл цагдаа нар танаа өрөөнийхэн бүгд нас барсан. Чи сонсноо гэхэд Сонао, тийм ээ би мэдэж байгаа гэж хэлжээ. Өрөөндөө ямсгал хурааж нас барсан найз нараа харсан ирнэ юу ч болоогүй мэт зүгээр унтаад босч өглөө салхилж яваан тэр байж. Энэ байдал нь шууд л цагдаа нарын сэжгийг төрүүлж яг энэ охин алуурч нь мөн байна гэд байцаалд авч эхлэхэд Сонао ганц ч үг хэлэлгүй дуугаа байв. Яг тэр үед нотлох баримтын шийдвэрлэх хэсэг болджээ. Өмнө дурдсан 7 аягийг шинжлэхэд бүгдээс нь Сонаогийн хурууны хээ гарсан бөгөөд үүний дээрээс нь нас барсан охтын хурууны хээ давхарлагдсан байсан гин. Өөрөөр хэлбэл Сонао эхлээд аягыг барьж үл үзэгдэх шингэнийг хийж дараа нь нөгөө охид аягыг аван уужээ гэдгийг гэрчилж бүх хэрэг. Тэгэхээр Сонао гэмт хэрэг үлдсэн гарцаагүй. Тэгээд л цагдаа нар түүнийг яаж энэ хорийг олж авсныг мөрдөж эхэллээ. Дотор байр орчмын ойролцоо тариалангийн хор, бордоо, пестицид зардаг дэлгүүрүүдийг шалгаж эхэлсэн. Нэг дэлгүүрийн эзэн тийм ээ хэд хоногийн өмнө нэг охин ирж ийм бодис авсан гэж хэлжээ. Тэр хүнч бас гайхсан нь голдуу газар тариалан эрхэлдэх хүн ахмад наснууд л ийм хүчтэй хор авдаг бол насан туршаагүй охин ирж бодолдож авсан сонин санагджээ. Ингэж бүхий л баринд батлагдаж ирмэх цагдаа нар Сонаог чи хэрэг үйлцэн гэж тулахад Сонао ихэндээ их сандарч чимээгүй байснаа гинэт би биш шүү дээ би хийгээгүй энэ бол Рюсан хийсэн би зөвхөн тусалсан гэж амандаа тавтан бутнав. Хачирхалтай нь Рюсан нас барсан 110 тоотын сурагчдын нэг байсан. Жинхэнэ хэргийн эзэн тэргэж Сонао хэлв. Тэгвэл Рюсан Сонао хоёр яг ямар холбоотой байв? Тэд бол энэ сургуульд хамгийн дотн найзалдаг бараг салахын аргагүй хоёр байсан. Нэг өрөөнд олон жил хамт амьдарч хамтдаа сургуульдаа ирж очин хамтдаа хичээлээ хийж үргэлжил хамт байдаг байсан. Ялангуяа ахлах сургуульд ороход бүр нэг анги болсноор холбоо нь улам гүнзгийрсэн гин. Тэгвэл 11-р ангид байхдаа Рюсан нэг хөвгүүнтэй хайр сэтгэлийн холбоотой болж түүндээ ухаан алтан хичээл намаа орхин тэр хөвгүүнтэй цагийг өнгөрөөж эхэлжээ. Тэр хоёр их сургуульд хамт орж дараа нь гэрлэж хүүхэдтэй болъё гэж ярьдаг байсан. Тэгээд удалгүй жирэмсэн болсноо хэлэхэд нөгөө хөвгүүн огт өөрөөр хүлээн авч салъя гэж хэлээд өөр охинтой уулзч эхэлсэн гэдэг. 12-р ангид ороход бүх зүйл буруугаар ирсэн. Рюсан зуны амралтын үеэр жирэмсэн болсон байжээ. Одоо хичээл ороод өдрөөс өдөрт биеийг муудаж дотор муухай оргих гээд зүгээр сууж чадахгүй. Энэ үед 12-р ангийн хамгийн чухал шалгалт их сургуулийн эсэлтийн бэлтгэл хийж байхад Рюсан хичээлийн дүн буурч нөхцөл байдал улам муудаж эхэллээ. Жирэмсэн гэдгээ удаа нууж чадахгүй. Намайг сургуулаас хөвөл яах вэ? Эцэг ихтэй баригдвал бас намайг хөөж магадгүй. Найз залууч байхгүй. Амьд явах шалтгаан алга гэж сэтгэлээр унжээ. Тэгээд хамгийн сүүлчийн найдваргээд Сонаогоос намайг өгөхөд хэрэг болох хор олж өгөө чимээн гуйсан гэдэг. Сонаогийн хувьд эцэг их нь газар тариалан эрхэлдэг тул хаанаас яаж хор авдгийг мэдэх учир Рюсан янз бүрээр гуйж намайг аль гэж байгаа биш шүү дээ. Зүгээр л худалдаа аваад өг гэсэн Сонао эхлээд татгалзсан ч
өдөр шөнөгүй гуйсаар байжээ. Эцэст нь 12 сарын эхэнд албан ёсоор гадагш гарах хэрэгтэй өдрөө дотор байрны ойролцоо Карелингийн хор шавж устгах бодис худалдах газраас Соноов худалдан авч өгсөн. Рюсан Соноов хоёр оройн давтлагын үеэр дундаас нь зугтаж өнөөдөр л өхнө гэж Рюсан ариун цэврийн өрөө ороод хор ууж өгөх гэж оролцсон гин. Гэвч Соноов уйлд зогсон чи тэгж болохгүй гэхэд Рюсанч бас гинэт айц төрж хэсэг дуугүй байснаа аимшигтай үг хэлжээ. Ганцаараа өхнө гэхээр амар санагдаж байна. Гэхдээ чамайг дагуулад хамт өхнө гэхээр бас болохгүй. Харин дотор байранд байгаа өрөөний охидтой хамт өхье, тэр нь зүгээр байх гэв. Соноовгийн мэдүүлэг өгснөр бол надтай хамт олон хүн өхвөл ганцаардахгүй байх, олон хүн олоод үг гэхэд нь би өөрөө гуйсан зүйлийг нь зөвшөөрсөн гэдэг. Тэр хоёр өрөөний охидод яаж хорийг уулгах вэ гэж төлөвлөж Соноов үүнийг витамин гэж хэлж өгвөл яаж байна гэж санал болгожээ. Тэгээд ундааны савны шошгыг хуулж аваад дотор нь хорийг хийж гашуун амтыг дарахаар баг зэрэг зөгийн бал нэмж хутгав. Оройн 10 цагийн үед тухайн өрөөнд амьдардаг бусад 6 охин тавталгаа дуусгаад өрөөндөө бүгд цугларчээ. Рюсан Соноовод нүд ирмээд одоо шүү гэж тохио өгөв. Тухайн үед сургуульд сүрийн өвчин нэг хэсэг газар авч хэрвээ халдвар авбал бие нь удаан хугацаанд өвдөх тул ахлах сургуулийн төгсгөө ангийн сурагчид ихэд болгоомжилдог байжээ. Үүнийг боломж гэж бодсон Рюсан манай ээж явуулсан юм байгаа. Сүрээд сайн гин бүгдээрээ ууж үзье. Шалгалтын өмнө өвдөж болохгүй бидтэй гэжээ. Бусад охид ч гэсэн тиймдээ сүрээ тусвал амаргүй гээд гэхдээ зарим нь яг үнэхээр ийм мөн үү гэж эргэлзжээ. Тэгэхэд Рюсан нотолж харуулахаар эхлээд би уучихъя гээд нилээд томоор залгилан үзүүлж дараа нь ямар ч асуудал алга гэхэд охидч за тэгвэл бид ч гэсэн гээд аягаа өгчээ. Соноов аяганд хийж өгсөн байна. Ганц нэг нь яагаад ийм сонин үнэртэй байна, амт нь гашуун байна гэж хэлсэн ч Соноов хүний биед сайн болохоор гашуун байдаг шүү дээ. Ам хамраа дарж байгаад уучих гэж шахсан байна. Удалгүй охтын гидс бадлаж толгоо задрах шахам өвдөж амьсгаан давчдаж эхэлжээ. Аргаа бараад хаалгаруу зүтгэх гэхэд ганцаараа уугаагүй Соноов та нар одоо эмний үйлчлэгийн толгой эргэж байгаа. Жаахан л төвчээрээ халуун ус ууж алим идэхэр гайгүй гэж хэлжээ. Гэвч охтын бие улам мудаж гар хөлн сулран царцаж зарим нь амнаасаа хөөс сахруулан унан ёолж эхэлсэн. Соноов тэднийг шалан дээр тарчилж байхыг дуустал харсан гэсэн үг. Хамгийн сүүлд тарчилж буй охид бидний хуурсан байна гэдгийг ойлгосон ч аль хэдийн оройтсон байв. Ийхүү 7 охин бүгд гадагш гарч чадалгүй тэр өрөөндөө нас барсан. Харин Соноов юу ч болоогүй юм шиг орондоо ороод унтсан байж. Маргааш өглөөнч юу ч болоогүй мэт босч ирээд хувцас өмсөд гадуур зугаалan алхаж яваад баригдсан энэ. Цагдаа нар түүний яриаг сонсоод л үнэхээр итгэмээргүй аим шиг үнэхээр ийм зүйл болсон гэхэд эргэлзсэн. Гэвч удахгүй Рюсаны эд зүйлсээс гарсан захиа буюу гэрээслэл гарч ирсэн бөгөөд бичгийн ивийн шинжилгээгээр Рюсан өөрөө битсэн тогтоогджээ. Ингэж Соноовгийн мэдүүлэгтээ давхцсан үнэн болох нь батлагдаж эцэстээ хэрэг явдлын үндсэн зохион байгуулагч нь нас барсан Рюсан харин Соноов хамсаатан байжээ. Энэ хуулиар тэр үед Соноов 17 настай хууль ёсны насан туршаагүй хүүхэд байсан тул шүүх хурал хаалттай болсон. Тиймээс нарийн мэдээлэл байхгүй эцсийн дүнд нь Соноовод бүх насаар хорих ял өгсөн гэдэг. Гэтэл 15 жилийн дараа 2013 онд Соноовыг хугацаанаас нь өмнө суллжээ. Дараа нь тэр нэрээ сольж хаана амьдарч буйн тодорхойгүй насан туршаагүй хүнийг хамгаалах хуульд үндэслэн нууцлсан гэх мэдээлэл байдаг. Энэ нэрийг Хятадын хэвлэлээр тухайн үедээ цацагдахад ард иргэд жинхэнэ алуурчин Рюсан гэж юу яг үүндээ ганцаараа амьд үлдсэн Соноов бүхнийг хийсэн юм биш үү гэж эргэлзээ их гарч байв. Учир нь уг хэргийн талаарх мэдээлэл ганц Соноовгийн мэдүүлэг дээр үндэслэгдсэн. Рюсан аль хэдийн хүчгсэн нотлох хүн байхгүй. Бас нас барсан найзуудтайгаа маш дотно байсан 17 настай охин яаж тэднийг бүгдийг нь тамлан хорлож алжгаад дэрэгдэн 50 унтаж чадваа. Тэгээд хамгийн дотно найз Рюсанаа алдсан. Тэгэхээр юу нь үнэн юу нь худал байв. 1998 оны 12 дугаар сард Чонхэ-эл дунд ахлах сургуулийн дотор байрны 110 тоод өрөөнд болсон энэхүү амиа алдсан хэргийн жинхэнэ үннийг зөвхөн Соноов л мэднэ.